Монгол улсын ерөнхийлөгчид оюун эрдний бүгд найрамдах хятадар тусалдаг хийж байгаа айлын бүрэлдэхүүнд дагалдан яваа сангийн сайд өгөөд эдийн засгийн хөгжлийн сайдын үр гүйцэтгэгч Жавхлан бүгд найрамдах хятадар тусын хөгжлийн шинжилгээ хорооны дэд дараага нэг жижигтэй уулзалт хийлээ. Уулзалтаар Монгол улсын засгийн газраас төвшүүлсэн шин сэргэлтийн бодлогын хүрээнд хоёр улсын хооронд хэрэгжүүлэх боломжтой дэд бүтцийн томоохон төслүүдийн талаар санал болгон солилцсон байна. Тухайлбал Алтан Булаг замын бүдэ чиглэлийн хурдны автозам болон хос урстай төмөр зам барих гашуун сухайтай ганц модод шивээ хүрэн сэхэ бомтыг төмөр замаар холбох. Гашуун сухай бомтоор одоо гарч байгаа нүүрс тээвэрлэлтийн хэмжээг нэмэгдүүлэх. Улаанбаатар хотод тулгуурт гүүрэн байгууламж үхээ байгууламж ихтэй тээврийн хэрэгсэл нэвтрүүлэх Улаанбаатар хотыг дойрсон тойрог хурдны замзам барих зэрэг төслүүдийн талаар дэлгэрэнгүй санал болгов зөвлөцлөө. Бүгд найрамдах хятад ард улсын хөгжил шинжилгээ хорооны Дэд дараага нэн жижо Монголын талаас хэрэгжүүлж байгаа төслүүдийг хамтран хэрэгжүүлэх боломжийг судалж дэмжин ажиллахаан илэрхийллээ.